Ац номхондолой бүс нутгийн худалдаа ажилтнуудын танхимуудын холбоогоор дамжуулан бизнесийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэхин сэдэвт олон улсын чуулга уулзалт Улаанбаатар хотод зохион байгуулагдаж байна. Дээрх чуулга уулзалтанд оролцохоор ирсэн Ац номхондолой бүс нутгийн худалдаа ажилтнуудын танхимуудын холбооны ерөнхийлөгч Жамал Инашвили тус холбооны удирдлагууд болон Торгоны замын олон улсын худалдааны танхимын төлөөлөгчдөд өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалхаж бүс нутгийн эдийн засгийн асуудлаар ярилцлаа. Мөн төрөлжиж чадахгүй байгаа Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлэх боломжтой салбарын асуудлаар ярилцсан юм. Тухайлбал Монгол улсын ерөнхийлөгч Баттулга хөдөө аж ахуй, аялал жуулчлал, өндөр технологийн салбарт бизнес эхлүүлэх, өргөжүүлэх боломж өндөр бүгд дурдж, Оросын холбооны улсаас үзүүлэх дамжин өнгөрөх тээврийн тарифын хөнгөлөлт, бусад улсын Монгол улсад үзүүлж буй гайлийн татварын дэмжлэг зэргийн бизнес нөлөөлөх үр өгөөжийн асуудлыг хөндөн ярьваа.